Эй, өвлийн бичлэг тавтаа морилоо. Ёлкын хурдан дээр цугларсан мөнгөөрөө бид нар Дарханд нээгдсэн солонгос хоолны газарт очиж хоол идэхээр охидын зугаалга хийхээр гарлаа. За, миний гарыг өгүүлээд ш. Юу? Sorry стаа. Чам руу хараад хайр хүрээд байгаа юм. Би бас чамайг хайр хүрээд байгаа юм. Миний ах юм ч Таарсан уу? Догбугийн хаус маань Хужин хорооллын 22 дугаар байшинд үйлчилгээний цаатлын байшинд байгаа гэсэн. Хуучин хорооллын хөндлөн гулд алхаж туулнаа. Одыг төгссөн Дарханд байдгүй хүмүүс маань сургуулаа хараарай, эргэн тойрныг хараарай. Өвлийн байдал нэг иймэрхүү байна да. Дарханы хамгийн анхны сургуулиудын нэг үсттэй. Тэгэхээр Дарханы үүсгэн байгуулагч нар бүгд л төгссөн байгаа даа. Ээж, дээрээс юм гарах юм шүү. Тэр. Ява. Тэ. За зингээ бас нэг одоо энэ онцгой. Аа, хотлаа ингэ. Ингэ тэ. За, энэ жил Дарханд ойрын хэдэн жил байгаагүйгээр хүйтэн өвөл болж байгаа. Ёлкны модон дээр тавьсан мөнгөөрөө та нар юу хийдэг вэ? Бид дөрөв чинь ингээд нэг хоолнд ороод дуусгах юм шиг байна даа. Аав ажилтайгаа болохоор дөрвүүлхнэ. Булагнаа өнөөдөр. Нэг 10 жилийн дараа буцаад энэ бичлэгээ үзэхэд их гоё байхаа. Хүүхэд байхдаа ингээд ёлкны модон дахь мөнгөөрөө хоол идээд явж байж билээ гээд. Бас Дархандаа өссөн, Дарханаа санаж байгаа хүмүүс маань энэ бичлэгийг үзээд яг одоогийн байдлаар ямар байгааг хараарэ. Тийм үү? Цэнгэ. За, ингээд Догбугийн хаус маань үйлчилгээний төвийн хажуу талын яг замын хажууд нь байдаг юм байна. За, манай том охин лийшээ оръё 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 л гээл мөрөөдөлнөөс одоо ингээд нэг орлоо доо. Догбугийн л дуртай гин шүү. Юу чи? Тэр чинь. За, хаашаа суух вэ? Яа юм байна. Наа. Оо, хүрээ хол болсон суух. Өндөр сурах юм. За, хаашаа суух юм яах вэ? За, авч. Чи хэвээ дахиад юм. Ээж, тэр одоо Хямбат. За, юу юу юм бэ? За. За, юу юм? Үгүй, би нэг чиглэл хаустай дахиад. Тэгээ би энэ. За, цааш хоёр гэж. Энэ. Би тэгвэл энэ. За, хоцол. Би ээж би энэ, би тэгвэл энэ. За, хямбат. Энэ. Тийм байна. Энэ зураг наа тий. Тийм, кимпа мэднэ. За, кимпа бич. Хоол одоо хийгээд авчирч байгаа шүү дээ. Жоохон хүлээх. Жоохон хүлээн шүү дээ. Цайгаа уух. Цайгаа ууж байгаарэ. За, тулгая. За, гоё газар хоол гоё гоё. Тийм яцсан. Гац өгч тийм. Ее болоо нөгөө чинь. Ее болоо. Я. Я. Мо. Мо. Five. Eyebrow. Mom. Sister. Bed. Dogos. Eyes. Door. Huge mother. Юу нэ? Би хангацаад байна.. Гүжиглээд бас байна. За асуугач хүн human хүн Үгүй би шал шал коуч Би хараа Энэ амар гоё яа. Чи намайг дагаа шүү дээ юу. Энэ айгу гоё. Тэгээ чам гоё юм. Бали бали бали. Чи ингүүр харахгүй заа юу, чи намайг дагаа. 기억나. 그래 그래. Махан идэж. Махан аймар халуун юм. Халуун юм. Тэгэхээр тэгээд идэв юм. Тийм бас. Халуун биш. Үгүй. Я дараа. Энэгийн Ямар. Одоо Энийг. Одоо юм идүүлэх гээд байхад яваад идэх. Анцаа юм шиг юм. Баярлалаа. За хоолоо идээд дууссан одоо. Одоо бид нар театр орохоор шийдлээ. Юу? Аа. юм уу? Сайн байна уу? За одоо театр орсон гоо. Тэгээ. Театр ямар гол? Гоё. Гоё. Гэрэл асар болов. За докугийн хамсын хоол ямар? Гоё. Гэлмэрээ. Халуун ногоотой байсан. Чи идэж чадсан юм уу? Үгүй. Өлсөж гэнэ үү? Өсөхгүй. Тунгалаг ямар вэ? За. За театр орсон юм. Театр дээр буугаад ирсэн чинь хамгийн түрүүнд цэцэгт мэндчилгээе гэдэг юм гоё. Дэлгүүр байна. Ийшээ орж үзье. Ямар үнэтэй юм бэ? Энийг Хараагүй юм яг. Халин хайцсан гэдэг. Аа энэ чинь зүгээр норгох болсон байхгүй юу? Эмэгтэйчүүд л болсон цэцгэнд дуртай бид нар чинь. Аа. Тэр бас та. Тэр зүгээр байгаа. Яаж юм? Юу юм? Тоглоо. Шарыг. Аа, амар гоё. Би шарыг цагаан бүтээг намаа. Бач баасан юм шиг. Баярлалаа. Тийм ээ? За. За тавиарай. За энэ дэлгүүрт болохоор цэцгийн цэцгүүд, цэцгийн дагалдах хэрэгслүүд, уяа бодол гээл бүх гоё юм билээ. Нэгөр үйлчлүүлээрэй Дарханыхаа. Ваа энэ нөгөө яа. Шинэ жилийн үеэр бүр аймар хүйтэн байсан болохоор бид нар гарч иж олигтой тоглож чадаагүй маа. Өнөөдөр харин нэг жоохон тоглоод өнөөдөр ч гэсэн бас хүйтэн байна өө. Энэ жил угаасаа ёстой нэг хүйтэн байна шүү. Юу ч толгойгоо өсөрхөж зогсож. За ингээл гүйлдэж өгсөн дөө. Цагаан шинэ жилийг бодвол долоон модон цөөхөн болсон мөлий. Ачоо. Юу нэ? Мэр хөөрхөн. Хөөрхөн байна. Одоо яг хөдлөхгүй хүчтэй надад чи. Би жоохон бүнгэр. За тэгвэл гаргасан. Ачаа. Харин цаашаа явж байгаа. За хаашаа явж байгаа? Харин цаашаа явж байгаа юм уу? За баярлалаа. Баярлалаа баярлалаа. За баярлалаа тавиарай. За тийшээ том ясны моторч. Энэ жил харин мөсөн тоглоомнууд байхгүй байгаа юм шүү тий. Мөсөн тоглоомнууд байхгүй жаахан уйдартай л. Яг вэ гоё нөө. Пицца хот жижиг пицца авч юм. За пицца хот. Яг хажууд пицца харагдаад тэгээ бас ёлкны модны мөнгө дуусаагүй байгаа болохоор орж пицца идье да. За яг театрын хажууд л пицца хат маань байж байгаа. Тэр пицца хат руу хааяа бас нэг орноо бид нар чинь бас. Бяцлагтай пиццанд нь манай хүүхдүүд дуртай. Дандаа л бяцлагтай пицца авдгийн. Би бол махан дурлагдсан дуртай. За ингээд гоё дулаахан газар орж ирээд пиццагаа идээд жарганаа. За ингээд бидний захиалсан пицца ирлээ. Бяцлагтай пицца. За өнөөдөр чинь зүгээр иддэг влог болчихож байгаа юм шүү дээ. Идэж өгч да. За яг хүүхдүүд манд гэж цатгалан байвал тэгэл амьдрал сайхан шүү дээ, тийм ээ. За ингээд өнөөдрийн бичлэг маань дууслаа. Хамт байсан та бүхэндээ баярлалаа. За баяртай. Like, subscribe дараарай.